Би мөнгийг цус шиг болгоё. Хэрвээ эргэлтэн зогсох юм бол эзний хөнөх чадвартай. Ноцнот сүүл дээл хайдаг болж байгаа юм байна л да. Асаа чи шаага. Загтагийн би бүрдгүй байна. Хадгана. Би танд нэг юм хэлье. Юу амжилтанд хүрэх вэ гэвэл энэ ч тоочтой зам хүрэх юм шүү дээ. Түрий албан хаах сайхан амьдраад эхэлвэл ард иргэдэнд оройтч эхэлдэг. Түрий албан сайхан амьдрах гэж ордог гэвэл үгүй. Би амьдралаараа дэнчин тавьжин замыг сонгосон. Гоё гацтэй. Зүгээр ээ. Гоё харагдчих. Харин тийм байгаад энэ өнгө нь агай гоё. Эрик. Чи бид хоёрт адилхан зүйл нэг л байна.